Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчтэй. Бодрох цасны мөнгөн ширхэгтэй, болор хундагны жингэнэх чимээтэй, буурал сахалтай, өвлийн өвөөтэй, бүжин наадах цасан охинтой шинэ оноо сайхан өгтөж байна уу? Тийм ээ. Эрхэм үзэгч та бүхэндээ эмээд хөр цэнгэл баяслаар дүүрэн шинэ оны шинэ жилийн цогтой халуун мэндийг өргөн дэвшүүлээд энэ өдөр мэдээллийн хөтөлбөрөөр эхэлж байна. Ингээд та бүхэндээ эхний мэдээлэл хүргэе. Сүүлийн үед манай дэлгүүр, танай дэлгүүр, миний ч дэлгүүр, бас чиний ч дэлгүүр, бид бүгдийн дэлгүүр гэх зэрэг нэр хаяг лоозон хүрээтэй олон дэлгүүрүүд үе таалгаар нээснээс болж үйлчлүүлэгч олонний дунд нэлээд хөөргөл бухимдал үүсэж байгаа бололтой. Ийм нэгэн хөгжилтэй ч гэмээр явдал өөр дараа болсон байна. За тэгэхээр одоо хилээс гадар дэлгүүрээс арх болгож байгаа баригдаж байгаа юм авч авчихчих. Айж зогсчих. За амрыг ирээ. Сайн байна уу? Миний чи тэгж ярьж болохгүй юм дөө. Бос бата би чиний дэлгүүрд очиод чиний такси аргиж авсан ч одоо бүрдээ цагдаа сургуулаа явуулаа. Юу? Чиний дэлгүүрээ? Тийм. Чи чинь дэлгүүрт орсон юм уу? Би миний дэлгүүрд л явуулсан шүү дээ найзгаа. Тэр чи манай батагийн дэлгүүр байхгүй юм дөө. Үгүй таасаа миний дэлгүүрд үйлчлүүлж байгаасаа баригдаж байна. Өө тэр чи таны дэлгүүр байсан юм дөө. Чи ч одоо төд ямар хаашаа юм бэ чи? Бидний найз дэлгүүрээ байсаар дагууж ажил гөр юм уу? Цагдаа хүүхэн дэлгүүрээс очиж арх өнгө авдаг ямар үжилтэй юм чи? Миний дэлгүүрээс дараалах авчих газар шүү дээ. Ой. Таны дэлгүүр миний дэлгүүрийн хажууд байдаг юм уу? Хоёр хоёрын дэлгүүр чи тааш юм ингэ. Хаалтаа дэлгүүрүүд юм уу? Тэгээд хоёр орж гарахтаа нэг орж хаж танилцсан хоёр уу? Энэ дүүгэл хараагүй л цагаа. Тэр миний дэлгүүрийн цаана бидний дэлгүүр гэдэг дэлгүүр байдаг. Одоо тэр таны дэлгүүр юм уу? Оо бүр таны ч одоо бүгдээ дэлгүүр юм уу? Надад ямар нэг дэлгүүр авах вэ? Энэ хоёр дэлгүүртэй юм байна. Би тань зөндөө хэлсэн та ерөөсөө ойлгохгүй байна. Миний дэлгүүр гэдэг чи сүлжээ дэлгүүр гэж би зөндөө хэллээ. Оо бүр бата таяр ч одоо бүр сүлжээд орсон юм уу? Ямар юм ойлгохгүй хааш. Миний дөө би бүр бодлаад ямар сайндаа одоо чи тэр хаяг гадарсан өөрчлөлт үү? Цагдаагийн дэлгүүрээ гэхүү би таны дэлгүүрд орох би найзынхаа дэлгүүрд орно шүү дээ. Одоо яг хүнд орох гэдэг. Ингээд оромжтойгүй юм дөө. Таяга цагдаагийн дэлгүүрээр тэгээд харамслах юм. Өө оромжтойгүй. Гоо би таны явж яваад ирүүлчихвэл юм. Миний дэ баярын өдөр шүү дээ хэрэггүй. Хаашаа оромжч байгаа шиг зүгээр. Одоо би тоор болоод танай дэлгүүрийн байнгын үйлчлүүлж болчих. Бишээ, тэр чинь миний дэлгүүр гэдэг нэгдээ дэлгүүр миний дэлгүүр биш. Хөш миний дэлгүүр. Миний дэлгүүр. Нэг тэр дэлгүүрээс чинь архийг авчихсан чинь авцнараа авчих гэдэг. Дараа чи манай дэлгүүр, найзын дэлгүүрээс очиод нөгөө авчих. Юу яриад байгаа юм бэ? Хайганаад байгаа юм. Би энэ архиж одоо дэлгүүрт авч ушаах гэдэг шүү дээ. Та чи ямар юм ойлгохгүй болсоо дээ. Хайш юм. Гоо ажилтаа явж байгаа түүх болоо. За саран байрлал минь. Баярлалаа минь. Хөш, чи байхгүй. Миний дэлгүүрээс ороод авчих гэсэн цагдаагийн дэлгүүрээс орж аваад бүр ажил явдаг болоод чи юусыг энэ үед манай дэлгүүр байгаа. Ачид аваад дэлгүүр хагаад юм. Энэ хурдан таарах байгаа. Оо тгий хагаад юм тий. Оо түгэл одоо онгийн үед юу. Хөш. Миний очлаа та. Яа, гомбети. Хайцтай хилдэхгүй. Юу дэлгүүрт орсон чи? Юу? Одоо та бүхэндээ сэрэмжлүүлэх мэдээг хүргэе. Ууж идэж байгаа зүйлийнхээ хувцас чанарыг сайн шалгаж хэрэглэхгүй бол эрэм хүүхэд хөгшөд хинч ялгалтгүй үзэгч танд ч гэсэн хачиргалтай зүйл тохиолдож магадгүй нь. Ингээд дараах сурвалжлагаас харна уу. За ингээд тань шинэ жилийн баярын мэнд хүргэе. За танаа гэр бүл юу болсон тухайгаа ингээд ярихгүй юу? За тийм ээ бид нар одоо баярын өдөр өнөөдөр гоо зам нэг шүү. Чигрээд. За За зам нэг шин суу. За ингээд бид нар одоо та бүхний дуудсуусууд одоо бид нар байна манай гэр бүл байна. Одоо ард юм. Одоо та бүхэн намайг харж байгаа. Ээдтэй тань. Энэ хүнсний бүтээгдэхүүн худалдаж авч байгаа. Худалдаж жуанч тэр өнгөрсөн он цаг хугацааг нь бүгдийг сайн харж авах хэрэгтэй. яг үний ёстой сайн харж авах хэрэгтэй. Тий одоо үнэхээр бид хэдэн байлд орчин сууж байна. Би баваасан сагалтай амтан байгаагүй. Манай хүн жирийн сагал оргодогчгүй. Одоо өдөртөө л ингэж оргодог. Өдөр болгон хусаад ямар ч нэмэр авахгүй. Одоо ингээд энэ бүтээгдэхүүн эзнээс болоод одоо ийм очоод энэ эзэн шүү дээ. Одоо харалтаа тамар ингээд энийг чи анзаарахгүй авчих байхгүй манай нөгөө. Тэгээ би ඒක бол анзаарна л да. Энийг анзаарахгүй. Би яг мэдхээр анхаарч авах ёстой байхгүй амны бол. Энэс болоод манай гэр ямар байлд орчод байгаа. Тэр ямар байлд орчод нэг маска. Би ч дүүрч. Эргүү яг дүүрч. Нэг маска. одоо яг нэгэд харуулъя гэж бид яриад байна. Дүүрч. Гараа харуул. Ийм л байж тээ ард юм. Одоо бид хоёр бол яг уу. Энэ насны төрсөн хүмүүс манайд гэрээрээ сагал ургасан шүү дээ. Бид айгүй хэцүү байгаа байхгүй юу? Бүгдээрээ том Хайд. арай гинтүү байна. Яг хонолтой байна л. Тэгээ насаар багшисан уу? Би одоо хүүхдүүдээ яаж ийм байж хичээл заах вэ? Болохгүй шүү дээ. Ашиг хонжоо харж тийм ээ. Хугацаанд дууссан бүтээгдэхүүн хүмүүс зааж ингэж хүнийг
Ингээс л өөртөж болохгүй юу? Хийж битээ алаараа дээж юуны зах байд юм. Яа стач явчихгүй гэл байж байгаа юм те. Одоо үнэндээ бид нар бүгд маск тагж осныхын шоодуудаа сахалтынхаас одоо бочоог гизүүл байгаа. Гэтэ яг ингээд инээдтэй юм шиг амар юм шиг амжилттай юм шиг юм болдог байх. Яг гэдэг. Энэ баг жими ахуу аддаг юм. Одоо энэ яана одоо бас. Одоо бас усаад унцаад босоод бүгдээ нэгцэл байж байгаа. Одоо хутаатаад ингэж өтгөж байгаа юм аа. яг улам чигүү ургаж байгаа. За яач иш манай хуршгүй. За өчигдөр энэ авч ирээд энэ юу хаалхал байж байгаа юм жимс. Энэ манад орж ирсэн хөрг эндүү гоох гээд орж ирсэн хөлтөө. Тэгээ энэс хоёр хумсал амсуулсан да. Тийм баха тэгээд одоо чи хараа. За би өөрөө гол сайхан ч хүн байгаа юм л та. Одоо ингэ ерөөсөө би хэлэхэд манай үйлчлүүлэгч гэсэн намайг таньж л байгаа. Одоо ийм байдалтай одоо ямар ч үйлчлүүлэгчгүй одоо үрхийн арга багчаа тооч нэ. Одоо ямар юмны гол сайхан ч байгаа хөтэй. Ингэчээд яг Загад сонир ботмо. яаж амснаас одоо би одоо хийдсэн тийм өсгөө гад. Хоёр амссан. Тэгээ ер нь бол аюултай одоо бас Тэгэхээр одоо ард түмэн тийм яриад яах вэ? одоо та бүхэндээ загахад ээдээ хугацаанд хитэрсэн бараал хэрэглүүл сахал битгий одоо эргэж жоогж магадгүй нөө. Ёстой болгоомжтой хандаад ирсэн. Одоо өөрсдөө амин чигшээгээр ингээд хэлж чад ярмаар. Манай гэр бүл одоо нэг эмгэнэлтэй хүү. Инээд юм те. За юу тааш одоо та бүхэндээ шинэ амны мэдгүйе. Үзэгч та бүхэндээ дөнгөж сая авсан шуурхай мэдээ танилцуулъя. Шинэ он гарах гэж буй яг энэ мөчид хүүхдийн 2 дугаар төрөхөд 50 кг жинтэй 160 см урттай эрэгтэй хүүхд мэдлсэн хачиргалтай мэдээ бидэнд ирээд байна. Ингээд сурвалжлагч Отхон Баатартай холбогдцгоё. Юу вэ? Юу тав би? Та гэсний 50 өвчсөн юм шиг энэ. Одоо шуурхай мэдээ явчих штэ. Шуурхай мэдээ. Тийм яг цаашаа наач өдөртөө өгдөж ямар байх вэ? Солид яач. Шуурхай мэдээ явж байна. 50 кг жинтэй хүүхэд сая хэлсэн байна. Хүн үзэгчтэй ингээд 50 кг жинтэй 160 см урттай хүүхдээ одоо бүгд. За. Үгүй андуурдаг юм уу? Үгүй ээ. Та мэдээгээл уншиж байгаа. Тийм үү? Аа. Үгүй энэ хэлэхгүй яасан хүн юу байдал даруулаад. За надад ямар амаатай. Ингээд сурвалжлагч Отхон Баатартай холбогдъё. Отхон Баатар холбогдчихлоо шүү. Би нөгөө гадарч олохгүй төөрөөд 1 2 3 дугаар төрхөр дээр ороод тийм баахан төрхөр дээр ороод тийм одоо нэг юм олдсон байж байна тийм. Тийм. Гэхдээ та нар ч одоо хүн зүв заагаад өчгөө хүний цаг цав ганцтаад ёстой сонио улсад байна шүү. За. Оо сайн байна уу? Энд юу болоод байгаа юм бэ? За сайн хүн санаагаар агч телевизэд юм харж байгаа биз? Юм гэдэг юм амархан урддаг. За сайн байна Отхон Баатар. Энэ одоо энэ их байх юмч. Миний хүүхд дөнгөж сая төрсөн додлаа юм. Үгүй буруу ойлгоод байгаа байхгүй. Би нэ бүтэлтэй төрсөн хүүхдүүд аврах л ёстой. Би хараас нь нэг л алгадаж байгаа байхгүй. Тэгээд үйлүүлсэн. За ард ирэх бас энийг бас та миний хүүхд зүгээр мэдлсэн. 50 жигтэй. Оо гажаал ундаг. Ганц үзгөөд орлуулж байгаа байхгүй. Бараг тэр одоо орлоо юу гэж сонсогч ойлаадлаа та бараг ааваа гэдээс нүү авраараа гэдээс нүү тэгж сонсогч надад бол эцэг хүний хувьд бол хаяад намайг зогч байгаа яг чи миний хүүхдийг зогчоо би ч баярын зөвлөлт хийсэн яг стач манайд ларын зогтдог байж тээ энэ хараа яг энэ эмчтэр хоёр нь ойлгохгүй бас нэг юм байх би аваагаа ирэхэд бас эмчлээс бултаж бас нэг орж исэн үеуд би